Дайлимчид бол ер нь бол тарж ургуулж хөдөлмөрлөж чадаад байгаа. А хамгийн гол нь одоо энэ төрийн за тэр дундаа бол энэ салбарын яамны бодлого шийдвэр бол одоо алга байгаад бол үнэхээр одоо бухимдалтай байна гэдгийг бол одоо ерөөсөй байнгын одоо илэрхийлж байна. А энэ одоо юугаар одоо энэ экспортын зах зээлийг нээх одоо урсгал нь бол өнөөдөр алдагдчихад байгааг одоо юугаар одоо бид нар хэмжиж үзэх боломжтой байна гэхэл энэний тод жишээ нь бол 21 оны одоо энэ ургац сураалтаар хураасан тосны урмал болох энэ рапс 35 мянган тонныг тийм ээ одоо хураасан байна. За ингэхэд өнөөдөр гэхэд бол 2000 тонныг л одоо экспортод гаргасан ийм дүнтэй бид нар сууж байна л да. Тэгээ боловсруулах үйлдвэрийн дайвар бүтээгдэхүүн за энэ хивэг за одоо юу гэдгийг тижээлийн будаа тий одоо энэ энэ талаар бол одоо бүр яриадч хэрэггүй гэж одоо ийм одоо байдалтай байна. Тэгээ энэ рапсын одоо үлдэгдэл нь бол одоо стандартын шаардлага хангахгүй ийм агуулхад одоо илжирч хөгжирч ингээд энэ хөдөлмөрийн одоо үр дүн бол одоо өнгөөцж байна гэдэг дээр бол маш их одоо бухимдалтай байна. За энэ жилийн шинэ ургацын рапс одоо тосны ургамлыг тийм ээ одоо 60 мянган тонныг одоо хурааж авна гэж үзэх юм бол нийт 100 мянган тонн рапсыг одоо экспортын одоо бодлогын зохицуулалт хийх 2-7 оны өмнөс эхлээд рапсын экспорт бол урагшаа гарч ирсэн. Яагаад гарахгүй өнөөдрийг хүрчихв гэдэг бол ерөөсөө 2 жилийн өмнөх экспорт буюу Монгол улсаас импортлж байгаа хүнсний бараа бүтээгдэхүүний сабаглаа бодол төр ковид илэрсэн гэдэг шалтгаанаар гол импортлогч орон хилээ хаасантай холбоотойгоор энэ асуудлууд хөрөмлөгч байгаа. Яамын асуудал төр засгийн газар онцгойлон анхаарч гадаад хэргийн ямар ажилчны хүчин дүн 2-7 оны өмнөөс эхлээд хөдөөж хан гаралтай бүтээгдэхүүнийг бүгд нарт хятад улс импортлж эхэлж байгаа. Ингээд одоо хөрөмлөгдсөн байгаа тэр 30 мянган орчим тонн рапс бол гарнаа. Энэ рапсын асуудал. За тарайланчид юу гэж хэлж байна гэхээр энэ 5 сарын 26-нд биш үү тийм ээ. Гадаад харилцааны яамар дамжаад энэ нот бичиг ирүүлсэн байж байгаа. Өөрөөр хэлбэл хятад улсаас энэ рапс хэвгээ одоо тий юу яяа одоо импортлж авья гэдэг одоо тий нот бичиг аль 5 сарын 26-нд ирүүлсэн байж. А тэгээд сая одоо энэ сайдын мэдээллээр бол 2-7 хоногийн өмнөөс л хөдөлж эхэлсэн гэдэг чинь. За энэ дээр бол тарайланчид бол маш их бухимдалтай. Энд чинь бол бодлого алдагдсан гэдэг дээр бол маш их бухимдалтай байна. Нот бичиг ирсэн арабс хэвэг одоо импорт аравыг шатны талаас ирсэн гэж байна. Өнгөрсөн 5 сард бол гадаад хэргийн ямар дамжуулж нот бичиг ирсэн үнтэй холбоотойгоор бид нар энэ бол засгийн газрын удаа дараагийн тавьсан хүсэлтийн хүрээнд энэ асуудал шийдэгдсэн. За ингээд хятадын импортлогч орон хилгайлынхаа бүрдүүлтийг хийгээ сая 8 сараас хилээ нээж энэ хөдөөж чин гаралтай бүтээгдэхүүнийг импортоор авч эхэлж байгаа. Экспортын зах зээлийг нэмэгдүүлэх асуудал. Энэ ерөнхийлөгчийн санаачилсан айны хүрээнд гарсан тогтоолд бол одоо импортыг багасгах, экспортыг нэмэгдүүлнэ гэсэн байгаа боловч бодлогын яам үн дээр бол одоо огт анхаарал хандуулахгүй байна гэж бол тарайланчид бол маш их бухимдалтай байна. За энэ нь юугаар харагдаж байна гэхдээ бол сая тэр нөгөө рапсын 35 мянган тонн тийм ээ өнгөрсөн жилийн хураалтаар. За энэ жилийн хураалтаар бол 60 мянган тонн, нийтдээ бол 100 мянган тонн. Энэ нь бол одоо 250 тэрбум төгрөг буюу одоо түүтэй одоо дүүцэх хэмжээний валютын урсгал бол өнөөдөр ингээд бодлогын одоо алдаанаас болж одоо саарч байгаа. Ийм нөхцөл байдлаар бол тарайлчд маш их бухимдалтай байна. За энэ дээр бол одоо байнгын хороо анхаарах хэрэгтэй гэж бодож байна.